баримт 1 2012 оны 9 сарын 9 Өмнөгов аймагт сохтуу жолооч айлын гэр дайрч гэрийн эцэгтэй тухайн айлын хүүхэд болоод хоёр өөр эмэгтэй нийтдээ 4 хүний амьд хүрсэн хэрэг. 150 км цагийн хурдтайгаар явсан сохтуу жолоочийг Өмнөгов аймгийн сум дундын шүүхэс Чангатаглимтэй хорх ангид 10 жилийн ял идэлүүлэхээр оносон юм. Баримт 2 Баянгол дүүргийн 25 дугаар эмийн сангийн урд замд 2012 оны 4-р сарын 23-ны өдөр сохтуугаар тээврийн хэрэгсэл жолоодж яваад гарцаар зам хөлн гарч байсан 10 настай хүүг дайрч амнасыг нь хөнөөсөн алтан хуйгийн хэрэг. Сохтуу ир хүүг дайраад 15 метр орчим зайд ширсэн нь замын хөдөлгөөний удирдлагын төвийн хяналтын камерт бичигдэж үлдсэн байдаг. Хүүхдийг очиод өшиглэж байгаа бичлэг олон нийтийн цахимсан хуудаснаа ил болсноор түүний үзэн ядах хүмүүс энэ тоо ихсэн юм. Түүнд шүүхэс Чангатаглимтэй эрэгтэйчүүдийн хорх ангид 3.6 жилиг ял идэлүүлэхээр шийтгсэн юм. Баримт 3 2014 оны 9 сарын 11 урсгал сөрж явсан цагдаагийн автомашин 12 настай охиныг хөнөөсөн хэргийн шүүхурл өчигдөрхөн боллоо. Жолоочд шүүхээс 4 жилийн хорх ялыг ноогдуулаад байна. Харин хоцорч болохгүй урсгал сөрөөд симфороосаага давхиа гэж хууль бус тушаал өгсөн цагдаагийн хэсгийн дараа ямар нэгэн хариуцлага хүлээхгүй цэвэрхэн хэргээс мултраад үлдлээ. Энэ бол ердөө 3 жишээ. Энэ мэт хичээлдээ явсан хүүхэд нь эргэж ирээгүй. Өрн өмрөө сууж байгаа эцэг эхчүүд нийгэмд олон байна. Хүний бяцхан үрийг арх уусныхаа дараагаар автомашин жолоодож мөргсөн этгээдэд хууль санамсаргүйгээр бусдын амнасыг хохироосон гэсэн ганц хөвгөлбөрт багтааж хөнгөн шийтгэл ноогдуулж байгааг эргэж харах ёстой. Энэ талаар замын цагдаагийн газрынхан хуульд шинээр санал оруулсан байна. За сохтуурууд хүндээ хэрэгэлсэн үед тээврийн эрс жолоодож яваа зам тээврийн ослог гаргасан одоо жолоочд энэ бол одоо өөрөө зам тээврийн гэмтрэг маань өөрөө самсар болгоомжгүйгээр үлддэг гэмтрэг гэж үзэж авдна үздэг. Гэтэл одоо тэр цогтууруудандаа хэрэгэлсэн үедээ тээврийн эрс жолоодод зам тээврийн ослог гаргаж байгаа үйлдэл нь бол би өөрөө сохтуу гэдгийг мэдсээр үжиж автомашин жолоодод авар хийж гинэ гэдэг нь санаатай гэж үзье гэдэг байдлаар нэгдүгээр хандж байгаа. Хоёрдугаар энэ нөгөө самсар болгоомжгүйгээр үлддэгсэн гэмтрэг үлддэгсэн үлдэж байгаа хүмүүстэй адилхан одоо төвшөнд шийдэх болио. Энийг өшөө нөгөө хөндрүүлж үүсэх нөхцөл байдал нь энэ төшөө өндөр авч үзье гэдэг байдлаар бас санал болгоод босгосон байж байгаа. Ер нь бол энэ хууль өөрөө одоо энэ өнөөгийн нөхцөлд бол боловсронгуй болох ёстой байна гэдгийг бол бүгд ярьж байгаа. Одоо бол зам хөдөлгөөний дүрэн болоод хуулийн талд нь хууль дээр бол өөрчлөлт оруулах саналыг бол бид нар бол өргөн барьчаад байж байгаа. Хууль гадралдаг нэг хэсгийн амгтай хүмүүс чамааг би хөөж байгаа дайрчсан бахад чиний амийг хинч нэхэхгүй гэд занл хийсэн тухай нэгэн хуульч яриад илгэж байла. Жолооны ард сууж бусдыг үхэл төрөсөн сохтуу жолооч нарын хэргийг анхаарахгүй бол манай улс дайнд ажинтай улсын адилаар зам дээр амиа алдсан хүмүүсийн тоо өдөр бүр өссөөр байна.